Эй залуусаа, Синарт кино академи өсвөр насныхан зориулсан тусгай шинжлэлийн цэнгүүн болох гэж байна. Юу болох вэ гэж юу? Синарт кино академи аюулслаг сурагчид дууж бүжиглэж жүжиглэхээс гадна хөгжөө төглөм, кино үзэх цаг, адтын шалгуулах, диско бүжгийн цаг гэх олон олон сюрприз бэлдсэн байгаа шүү. Юу идэх вэ гэж юу? Өө тэгэл юм юм идэн шít. Торт эсээр дуус салаач хэр шоколад амттай хүндэтгэлийн зог ус ундаад жимс жимсгэн гэлээ. Юм юм багцсан. 12 дугаар сарын 28-нд 12 цагт уулзцгаа. Таксинтай хязгаартаа тул яараа. Олбоо барих утас 9932 тэг тэг 47.